хөгжим хөгжим хажууд үүдийг арчилсан намын төв байранд анх тэнд өрөө хөслөд тэнд одоо бичлэг авах хийж эхэлж ирсэн. Тэгэхэд хамгийн анх одоо Чука харангийн Чукаахаа орж ирж та бүхний сайн мэдих нэг 100 жилгээ дүүг түүний хөгжмийн Аранжуукийг анх тэнд байж захтаа хийж эхэлжээ лээ. Гантар маань одоо Аранжуук найруулга хөгжмийн найруулга хийдэг болсон. Тэрийг бас мэдээг байж байгаа. Нэг өдөр дайрлалтаа би одоо та бүхэн мэдэн 100 жил би чамайг хайрламаар байна гэдэг дуугаа одоо ган төрөөр хийлгэжсэн. За тэгээд дараа нь Намдалстын Дэлгэр мөрөнгийн дуунуудыг тэгээд л Чукаахын CD миний гудамж гэдэг CD-г бичээд тэгээд Дэлгэр мөрөнгийн CD-г Амин зүрх CD-г бичээд 2004 он шүү дээ. Одоо хэдэн жил өнгөрсөн байгаа лээ. Тэр үед миний анхны Амин зүрх CD худалдаанд гарч ирсэн. За тэр CD бол өнөөдрийн хүртэл миний үеийн залуучуудын бол бас юм бодолч чадсан CD. Манай найз энэ хоёрыг залуу гэдэг. Тэрнтэйгээ уулзсан чинь тэр маань хоёулаа юу нэстүүд байгуулъя. Чи тал одоо юу гарга? Би талын гаргаа хоёулаа нэг нэстүүд байгуулъя гэдэг. Тэгээд анх энэ хоёртойгоо нийлж одоо Star гэдэг нэстүүнийг анх байгуулж исэн 100 айлд. Хоёр мөн 4 оны 8 сарын 14-нд анх нээлттэй хийгээд тэр цаг үеийн минь дөнгөж сайхан юм шиг санагдаж байна. Нээлтийг хийх гээд байж хахад би яг Тайхар клубд ингээд фитнес хичээлээ эхлээл ингээд гүйжсэн чинь утас дуурал. За ингээд хинбэ яа гэсэн чинь мантаа гэсэн чинь сараа чи ирэх гэж нөгөөд цаашаа гэсэн чинь одоо нэг студийн нээлтэн дээр гэсэн чи аа би хата очиж тэнгиш алд та нар эхлүүлчихлээ гэсэн чи чи туу цайчлаа шүү дээ. Тэгэл сандрал ерөөсөө тэр чи одоо юу вэ телевиз мэлгэц ирэнд чи боо юм болон тэгэл маш хурднаар нүрэ мейкап хийгээд тэгэл үсээ янзлаг учраас сарвчтай малгай өмсвөл тэр хувцтайгаа тэр чигээр очиж нээлтэн тэр нүгүүж очиж исэн. Тэгээ тэр үеэс хойш бол их олон жил болсон байна. За энэ хооронд бол бас Жигүр Гаран группийн Баттар ахтайгаа 2006 оны 6 сард баха болгоч байх юм танилцуулж New Star гэдэг одоо өргөжиж шин байр шин тоног төхөөрөмжтэй. Тонг төхөөрөмжийн Америкаа цахиж авчруулаад тухайн үед Pro Tool гэж тухайн үед одоо жинхэнэ модонд орж исэн тэр системийг худалдаж авсан. Би энэ хөрөнгөрүүлтийн асуудал хийхдээ гол нь энэ усууд итгэхээс гадна Монголын рок pop тодорхой хэмжээний энэ хөгжил энэ хөгжлийн цаашд явцад энэ студиуд тодорхой хэмжээний хөвнөр оруулах чадах юм байна. Энэ утгаар нь энийг дэмдсэн дээр юм байна гэдэг хоёр дахь бодол нь миний хамгийн гол асуудал юм байсан. Энийг тав дэмдсэн. Тэгэж миний итгэл найдварыг бол ерөнхийдөө миний бодж ирсэн сэтгэлд тэр сайхан үлдж ирсэн бүх одоо итгэл найдвар бол энэ залуучууд маань үнэхээр аюу сайхан үстгэлэн зовж байгаа. Энэ 10 жилийн хугацаанд бол New Star Studio маань олон сайхан уран бүтээлдэр ажиллаа. Олон ч хамт олонтой боллоо. За хамгийн анхны уран бүтээл чинь би санаж байна. Нэг өдөр одоо нэг гоё хөөрхөн дуулдаг бацаан байна. Тэгээд тэгэхэд одоо манай ганц төр 100 айлын тэнд хаан байсан шиг санагдаад байна. 100 айлын тэнд нөгөө бас нэг бүр студ нээсэн шүү манайш бүр энэ студ анхныхаа одоо яг гол студ тэнд нээгээд тэгсэн чинь нэг Баян хангараас ирсэн гээд нэг өрвис нэг хөөхт нэг жижигхөрөнд бас ганц төр нэг жижигхөрөнд байсан юм аа тэгэх чинь. Тэгтээ бас хөөрхөн загцсан нэвстар Star Studio гэж байсан тэгэх чинь тэрч. Тэгээд тэнд хамтарч ажиллаад одоо энэ шинээр ирсэн хүмүүсийн BX-с эхлүүлээд энэ шинэ хүмүүсийг манайд чинь шалгаж аваад бид нэр тэгээ би бүр ууг нь багшилж ирсэн. Онлайн багш гэдэг тэр хүмүүсүүдэд анх ноот мод тэгэл онл гармоны талаар анх заагаад хөгжмөлөг талаас нь бүрвд орж байгаа хөгжим зохиолж төрөө болохоор нөгөө төлөв юудаа бичээл 50 бат чинь зөвлөгөө нөгөө бичлэгэнд нь дуулах юуг нь хийдэг ингээ бид нар чинь нийлээд нэг хэсэг бас нэгдэж тэгэж ажиллаж ирснээс бол миний хувьд бол анх 2004 онд New Star Studio анх байгуулагдаад залуу уран бүтээлч дуучдыг дэмжих гоёаг одоо өөрт эхлүүлж ирсэн. Тэгээд залуу уран бүтээлчдээ гэрж
өөртөө байгаа авиасыг одоо нээх энэ боломжийг олгож Монголын хөгжмийн одоо энэ салбарт гаргаж ирнэ гэдэг сайхан залуучуудад одоо өстө нэрээ маш хайгад болтгүй гоё том боломжийг олгосон. Галагийн хамтлагийн хоёр охин ч анх ирэл анхныхаа уран бүтээлээ хийлгэл явж тэрнээс уст тэр хоёр дэрмдтэй уулзлаа лээ тий. Хэдийгээр их том олуулаа байдгүй ч гэсэн цомхон хөдөлгөх нь маш чанартай юм үйл ажиллагаа явуулдаг бол би хувьдаа сайн мэдхий. Манай одоо ядгаан байна байна өөрөө бас энэ студид анхаас нь би уснаас нь хэсэс хамтран зүтгэж байгаа ийм авиаслаг бас уран бүтээлч манай рок попны хайрыг татсан юм залуу байдаг. 2002 онд сургуулаа төгсөөд 2004 онд анх танилцаад Star Studio-д нэгдэж байхад анх ажилд орсон. Тэрнээс хойш одоо 10 жил ажилласан байна. Энэ хугацаанд одоо Монголынхаа урлагийн уран бүтээлч бүх хүмүүстэй маш олон сайхан уран бүтээлчээр хамтарч ажилласан. Тэгэхээр 10 жил гэдэг хугацаа бол нэг бодоход маш богинохон хугацаа юм хийж байгаа олсуудад. А зүгээр ингээд он тооллыг бодоод үзэх юм бол бас тодорхой нэг мөчлөг үе өнгөрсөн байна. Энэ хугацаанд New Star Studio-ийн Монголын урлагийн хөгжилд тэр тусмаа рок pop хөгжмийн урлагийн хөгжилд оруулсан хувь нэмрийг бол одоо зүгээр нэг хэдхүүгээр тайлбарлахад маш хэцүү. Энэ бол одоо Монголын олон сая үзэгчд, сонсогчд уран бүтээлээр наймцсалж хийсэн уран бүтээлийн үлгэж үл хідэн авч энэгээр одоо урлагийн хөрөнгө оруулалтын мэдэрч ингэж Монголынхаа хөгжилд хувь нэмрээ оруулсан ийм сайхан хамт олон. Сүүлд бит хоёр Аравт гэж уран сайхны киноны одоо хөгжимдэр хамт энчээ бичсэн. Тас ахлаа ер нь одоо тэгэл Sweet Emotion-ы уран бүтээл гэх мэтчил маш олон уран бүтээлийг ер нь төрөөтэйгээ хамтарч хийсэн. Тэгээд Emotion хамтлаг New Star Studio-ийнхэнтэй 2010 оноос эхэлж хамтарч ажилласан. Ер нь их олон студид байдаг ч гоо өмнө нь бүр байдаг байсан. Sonor Studio-с эхлээл ингээл ганц хоёр студид гэж явсаар байгаа л одоо бид нэрийн бас л нэг гол нэг бичлэгээ хийлгдэг студийн маань нэг бол New Star болсон. Бид яг чи New Star Studio-д бичлэг хийлгэн гэхээр их гоё санагддаг л та миний хувьд. Яагаад гэхээр ингээд яг ингээд үүдээс нь ороод ирэхэл нэг л гоё тийм нэг халуун дулаан айгүй гоё санагддаг. Аа дуучид бидний одоо яг ар түмэд хөрөх хамгийн гол зам одоо алгасаж болдгоо зам бол яг харахгүй студид байдаг л та. Тэгээд яг уран бүтээлээ хийж байгаа очиж бичүүлж байгаа студийн одоо юу гэдгийг техник тоног төхөөрөмжтэй ажиллаж байгаа боловсон хүчнийхэн чадвар олвол яа харахгүй бид нарын гаргаж байгаа уран бүтээл тасар их нөлөөлдөг. Шинэ уран бүтээл New Star дээр төрөх болгонд мандахч бид нарт заавал зориулж нэг заавал нэг вино ч юм уу заавал шампанс ч юм уу задладаг байхгүй. Тэр нас аягүй гой санагдсан. Тэгээд ер нь бол студи хамт олон мандахч төрөө хоёр маань бол бид хүн байнгын үг таалга нээлттэй бидний хоол цагаар дайлаастай. Ер нь л сайхан аав ээжинд ирж байгаа юм. Ах чинь дэрж байгаа юм шиг сэтгэл төрүүлдэгтэй нэг сайхан байдгийн. Хамгийн анхны New Star Studio мань хамгийн анхны зохион байгуулсан дурсамж гэж тоглолтыг 2006 онд байгуулж ял. Юу тоглолтыг зохион байгуулсан яг өөртөө би дааж. Аа тэгэхэд бол суралцах их юм байсан. За тэгээ мэдээж тухайн үед бол олон сайхан продакшнууд бол юм зохион байгуулдаг гэсэн Onion Dof тэгэл G Entertainment тэгэл яг тухайн үед бол би G Entertainment дээр очиж ган бол мөсөх ах хоёр дээр очиж анхны санал хүсэлт одоо асуултаа тавьж тэр хоёр минь одоо миний багш гэж би одоо хүмүүсч ярьж явдаг миний хувьд ч гэсэн яг хамгийн анхны одоо багш юм байна. Цөөхөн үнэтэй ажилладаг энэ студи мэржлийн студи гэж байгаа. Манай төрөө мандах ядгаа гэдэг нь
3 хүнтэй студиудээ. Тэгэл 3 хүнтэй мөртлөө 300 хүн ажиллаж байгаа юм шиг юм. Одоо сайхан хамт олон студиуд гарч байгаа бүтээл нь одоо тийм олон хүний бүтээл хийж байгаа юм шиг. А олон уран бүтээлс ажиллаж байгаа юм шиг. А ийм том студиуд байгаа юм. Төрөгийн маань ер нь одоо Арын Шуровшигийн авиас манай мантахагийн зохион байгуулах авиас эдгээр бол ингээд бид нарт одоо хамтанга ажиллахад урамтай байдаг. Нэг нэгнийгээ одоо шинэ хагас өөр ойлгох гих мэтлэн нэг даалгавар өгсөн мөл тэрийг ингээд хариуцлагатайгаар биелүүлэх ч юм уу гэдэг. Ерөнхийдөө ингээд нэг нэгнийгээ мэдээд их удаж байгаа учраас төрөг өөр айзмаас нь байзам хоёроос нь мэддэг учраас ер нь тэгээд тийм их төхөн гэдэг ажиллахад. Манай нүүстээр бол одоо манай хувьсалбар дагшинтай байл одоо үнэхээр айл одоо 10 жилээс өмнө одоо хүртэл одоо хамтаж ажиллаж ирсэн. Манай жүжигийн олон сайхан дуунуудыг одоо энэ студиэд дамжиж Арын Шуровх нь мөн бичлэгийн дуу студиэд бүгд гарч ирсэн. Тэгээ манай хамгийн одоо 2006 онд гарч ирсэн Чамайг Алдмаар гон дуу одоо манай хамтрын гараар Арын Шуровх нэгдэж хоолын бас бичлэг нэгдэж гарч ирсэн. Тэгээд энэ дуу бол одоо манай Монголын ард юм бол мөн залуучууд одоо энийг бол одоо олон жил одоо хийд болсон дуу мэдж байгаа. Тэгээд чимэд сана алхи зах юма очирсан хайрасави уучлаагүй хийж чадахгүй нэ очирлаан би чин марта жүзлэж уйрах нэ одоо би тисэхгүй нэ хий төхөн юм байхлаа одоо манай хамт төр маань бол илүү дотор мэдрэмжтэй өшөө тэр одоо драматургийг мэдэрдэг одоо жишээл бид нар санаа оноо хэлэхэд бол тэрийг илүү тусч авч идэг. Тэгэхээр энэ олон манай хувьслын олон сайхан жүжигний дуунуудыг зүгээр нэг стартаар ингээд бий болчихсон гант төртөө мөн одоо энэний хажууд цай хоол өлөө өшөө уран бүтээлийг дэмждэг тийм ээ үнээр сэтгэл гаргаж одоо бүх уран бүтээлчдийн зүрх сэтгэлийг бас энэ студид орж ирэхэд одоо бүлээн дулаан байлгадаг одоо гэргийн мандахт нь бас баярын мэндийг бас төвшүүлж байна. New Star студид байгуулагдаад удаагүй байхад би төрөөтөө хамгийн анхныхаа дуг хамтарч хийж байсан юм. Энэ болохоор миний 1997 онд төрж байсан Улаан Сарна гэдэг дууны хөгжмийн найруулгыг бүтээж энэ хөгжмийн найруулгыг бүтээх энэ үйл явцад би New Star студиэр анх хоолойныхоо бичлэгэнд тэнд орж байсан. Хөгжмийн найруулагчаар ажиллана гэдэг бол бас хэр баргийн хүний хийдэг ажил биш. Энэ бол хамгийн гайхамшигтай сайхан мэрэгжил гэж боддог. Тэгэхээр тэр дууг амьлуулах, дууг тэр бүтээсэн аялгыг, бүтээсэн дууны үгийн амин сүнсийг жинхэнэ үзэгчдэд хүргэх тэр дууны агуулга, дууны кульминац, тэр үзэгчдэд хүргэх гэж байгаа тэр дууны одоо богино хэсэг, урт хэсэг тийм үү, тэр ямар сэтгэлгээгээр дуулах гэж байгаа тэр бүх зүйлийг хөгжмийн нотон дээр болгоцсон байгаа цаасыг ам оруулж хөгжим тоглуулж хөгжмийн найруулгыг хийнэ гэдэг бол амаргүй ажил гэдэг. Ямаа бүр эзэмсцэн тийм ээ. Хөгжим тоглоход тэр дуулж байгаа тэр бол бүр тэгээд одоо юм эзэмсцэн тэгээд бүр тийм төрцэн тийм усудтай ажилладаг сайхан байдаг. Миний багын найз мандах гант хоёр маань өнөөдөр Монголын рок попт студ болон өөрсдийн одоо шинэ найруулга, хөгжмийн найруулга, бичлэг бүх юмараа ингэж өнөөдрийг хүртэл хөрөнгө оруулалт хийж явж байгаа нь би хоёр найзтай талархаж байдгаа. Сэдвийн бичлэг гэдэг чинь бас нэг сар, хоёр сарын ажил. Тэгээ нэг өсөнтө хоёр сар мөн 3 сар ихтэй хамт байна гэсэн үг. Тэгээ энэ байж байгаа хугацаанд бол башкатай байх үедүүд бас их одоо би өөрөө те янз бүрийн дуу муу хийх юм сонирхол маань аяг их төрдөг. Энэ New Star Studios манай нандиштын сумаг төрж гарсан. Хамгийн анх л одоо яг анх нөгөө 100 айлын хотод байдаг тэр байранд нь бид ороод өнөөдөр энэ 200 ойрын гурт аваад байрлалтыг тэр байранд нь уртлцгээл бид нар хамт нүүлцэл ингээл тэр сумын маань хамт төрсэн. Урдачахан хасаад гооч. Хурх гадрахи
хурдан очмооргүй байна. Үндэй би ор хүүхнээс харж юна. Үгүй энэ бол хэр биш байсан. Ингээд Star Studio-ийн төрөө маань болохоор ямар ихлээр зэрэг миний зүгээс ямар юу санагддаг вэ гэхээр би болохоор зэрэг аквариум доторх загас гэж боддог дотроо юу гэж шилжэж байна төрөө ер нь гадуур гардаг юм уу ер нь би мэддэггүй юм. Студ дээр нэр нь студдтэй байждаг тэгэл яг нүуний аквариум доторх загас шиг тэгж байдаг санагддаг надад. Энэ студтэй бол би хамтарч ажиллаад их олон жилийн нүүр үзэж байна. Энд бол энэ студийн гол одоо сайн тал нь гэх юм уу гол одоо авах чанар гэх юм уу бусдаасаа давуу гэж хэлээ да. Тим чанар нь бол үнэхээр уран бүтээл ихэд төлөө явдаг. Зөвхөн одоо ашиг орлого гэдэг юм уу тимний төлөө явдаггүй. Уран бүтээлийн чанар чансааны төлөө явдаг ийм хамт олон байгаамаа. Тэгээд энэ ийм ч ухраас энэ студиэс бол их олон сайхан уран бүтээл төрж гарсныг бол манай сонсогчид бол бэлгэнэ сайн мэдж байгаа хаа. Цэлийн нэртэй цомогт орсон чим нэрн гэдэг дуг ган турах маань хийжсэн. Тэгэд энэ дуу болохоор миний одоо хайртай хайрын дуунуудын нэг бол яхаа аргагүй мөө. Номд тас хамтлаг бол анх 10 жилийн өмнө New Star Studio маань байгуулагдчихад нэгэн цомгийг бид нэр хамтдаа бичиж гаргасан байдаг. Энэ бол ээждээ цомгийн маань 2 дугаар хэсэг болох нэгэн CD ээждээ 2 гэсэн CD бид нэр Хөрмөд 7 онд Star Studio-д маань байраа шинчлээд одоо яг байгаа энэ цайхан сэлбэр сайхан ажлынхаа байранд ирэхдээ бол манай рок попийнхэн бүгд одоо маш их сайхан баярлж бүгд ирж зочлоод нээлтийн над бүгдээрээ хийцгэж байсан. Тэгээд нэгэнт шинчлэгдэж байгаа юм чинь бас дээрэс нь шинэ уран бүтээлүүд хийх, шинэ ирч хүч, шинэ уран бүтээлчдийг төрүүлэх гэдэг утгаар нь Star Studio-ийнхаа одоо урталт нь New Star гэдэг new гэдэг үгээд шинэ гэсэн үгийг оруулал ямар юм яасан юм бэ гэсэн сандыг бол бас мандахчтай хэлж. Тэгээ энэ хөөсдөд маань тэр цагаас хойш New Star студ болж. Одоо хүртэл одоо амжилттайгаар уран бүтээлүүдээ төрүүлж хийж явна. Та энэ хооронд одоо сайн муу зөндөөлөм бичлэг хийсэн байх. Та мэдээж одоо сайн хүмүүс мэдээж татас өөрөө хөл оо болцоог ашиглаж сайн юм хийж хүмүүс гэж өдөө үртэл явлаа гэдэг шашаач гисэн явах болноо. 10 жилийнхаа хаг тэмдэглэж байгаа New Star Studio-ийн хамт олонд өөрөөр хэлбэл төрөөдөө мандахта ядгаада энэ ертөнцийн одоо орлогийн ертөнцид, амьдралын ертөнцид байдаг хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. За ингээд манай New Star Studio-ийн үүсгэн байгуулагдаад 10 жил болсны баярын цэнгүүн 10 сарын 3-4-нд UB Palace-ийн концертын ээлтэй дахин болох гэж байгааг би одоо маш сайхан тийм баяртайгаар хүлээж авлаа. Энэ гайхалтай баяр болох уу гэж бодож байна. New Star гэж ийм студи байдаг мэдэх боловч цааш нь ухаад үзээдэйвэл бас ийм хамт олон байт, ийм хүмүүс ажилтай юм байна. Ингиж энэ гоё дуу хоор бий болт юм байна гэдгийг нүдэрээ үзэх болно гэдэг. Энэ студиэр дамжсан, энэ студиэр уран бүтээлээ хийдэг манай урлагийн рок попын бүх одоо өвчмчд, дуучд, үзмийн зохиолчд, яруу найрагчд хүртэлгээ бүгд оролцох ба. Энэ ой бол ганцхан рок попын уран бүтээлчдийн баяр биш олон үзэгч олны мөн New Star Studio-с төрсэн олон дууны сонсдог олон дуунуудыг сонсдог үзэгчтэй хамтран хийх тийм сайхан баяр болох байхаа гэж бодож байна. New Star Studio 10 жил гала концерт байна. UB Palace-ийн их танхимд 10 сарын 3-4-нд
тэнд уран бүтээлийн наадам болохны. Тэгэхээр энэ уран бүтээлийн наадамдаа та бүхэндээ тэр сайхан уран бүтээлийн дээвэр дор хамтдаа дуулан, хамтдаа баясан баярцгаая.